Үзүүлж та бүхэн амгалан гэрээ. Монголын олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг 7 хоногийн тойм хөтөлбөрөөр эхэлж байна. Хөтөлбөрийн эхэнд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хилцүүлэгтэй холбогдох үйл явдлыг хүргэе. Парламентын хувьд төрийн тулгуур хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг асуудлыг үргэлжлүүлэн хэлэлцэж байна. Улсын хурлын холбогдох ажлын хэсгийн боловсруулсан төслийн хувилбараар бол суур хэд хэдэн чиглэлийн асуудлуудыг хууль тогтоогчид хөндөж байгаа. Тухайлбал парламентын тогтолцоог бэхжүүлэх, хууль тогтоогчдын хариуцлага, ёс зүйг дээшлүүлэхтэй холбоотой тодорхой заалтыг үндсэн хуульд нэмж тусах шаардлагатай гэдэг үүднээс хандж байгаа. Мөн гүйцэтгэх засаглалын тогтвортой байдлыг хангах, хариуцлагыг дээшлүүлэхтэй холбоотой асуудал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хүрээнд анхаарал татаж яригдж байна. Мөн гүйцэтгэх засаглалын хараат тус байдал, бие даасан байдлыг хангахтай холбоотой асуудлаар үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах шаардлагатай гэдэг тухайн асуудал хөндөгдөж байгаа. Мөн нутгийн удирдлагын тогтолцоог боловсронгуй болох асуудал нэмэлт өөрчлөлтийн төслийн нэг гол чиглэл болж яригдж байгаа юм аа. Төсөлтөд холбогдуулж иргэд тодорхой саналуудаа хууль тогтоогчдод уламжлаад байгаа. Улсын хурлын холбогдох ажлын хэсгийн мэдээллээс үзвэл 2019 оны 7 дугаар сарын 1-ний байдлаар 7700 гаруй иргэн 200 мянга гаруй саналыг ирүүлсэн байна. Улсын хурлд МОНГОЛын намын бүлгийн байр сууриас үзвэл иргэдийн саналын дагуу үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлдөх зарим заалтыг хасах, засч сайжруулах чиглэлд анхаарч байна гэсэн тайлбарыг өгч байгаа. Мөн төслийн хилцүүлгийг цаашид үргэлжлүүлэх ёстой. Өөрөөр хэлбэл 2 дахь хилцүүлгийг хий. Дараа нь 3 дахь хилцүүлэг шилжүүлэх үү? Аль эсвэл ард нийтийн санал асуулга явуулах уу гэдгийг шийдэх ёстой гэсэн байр сууриас Монгол Ардын намын бүлгийн гишүүд хандж байна. Харин улсын хурлдах арслан намын зөвлөлийн гишүүдийн хувьд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хилцүүлэгт оролцохгүй гэсэн байр сууриа илэрхийлсэн. Хамгийн гол нь иргэдийг мэдээллээр бүрэн дүүрэн хангах ёстой. Иргэдийн хувьд мэдээлэл, ойлголт дутмаг байна гэдэг тайлбарыг арслан намын зөвлөлийн удирдлага өгч байгаа. Мөн ард нийтийн санд асуулгад ач холбогдол өгөх ёстой. Бас төсөлд ардчлалын суур зарчимтай зөрчилдөх зарим заалт байгааг эргэж авч үзэх ёстой гэсэн байр сууриа арслан намын зөвлөлийн удирдлага илэрхийлээд байна. Мөн төрийн тэргүүн улсын хурлд байр сууриа илэрхийлсэн. Холбогдох албан бичгийг улсын хурлын дарга зандны шатарт хүргүүлээд байна. Монгол улсын ерөнхийлөгч Бат тулгын хувьд хэд хэдэн чиглэлийн асуудлыг хууль тогтоогчдод сануулад байна. Үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах үйл ажиллагааг хууль зүйн зөрчил маргаангүй, нийгмийн зөвшөлтсөл, ойлголцол тулгуурлаж явуулах шаардлагыг хэрэгсэхгүйгээр ард түмний хүсэмжил хүлээлтэд дөрөөлж дутууд улмиг өмнөх алдааг давтсан байдлаар явуулж байгаад санаа зовж байна гэдгээ төрийн тэргүүн илэрхийлсэн. Ардчилсан үндсэн хуулийн амжилт ололт алдаа дутагдал нь ил байна. Амжилтыг ахиулж алдааг нь засах нь бол Монголын төр ард түмний үүрэг юм аа. Арга зам нь бол үндсэн хуульдаа өөрчлөлт оруулж сайжруулах хэрэгтэй гэдэгтээ бол марах хүн байхгүй. Нөхцөл байдал ийм байхад долоо хэмжих асуудлыг нэг хэмжиж хэрхэвч болохгүй гэдгийг онцгойлон санах ёстой гэж төрийн тэргүүн үзэж байгаа. Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд авууштай зүйл байна, алдаатай зүйлч байгаа. Тиймээс үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн 2 дахь хилцүүлгийг улсын баяр наадмын өмнө яаран сандран хийх шаардлагагүй. Харин баяр наадмын дараа нухацтайгаар хэлцэх шаардлагатай гэсэн байр сууриас төрийн тэргүүн хандж байна. Ерөнхийлөгчийн хувьд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэх чуулганы нэгдсэн хуралдаанд оролцсон. Байр сууриа албан ёсоор илэрхийлнэ гэсэн чиглэлтэй байна. Мөн улсын хурлын байнгын хороодын хувьд бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн 2 дахь хилцүүлгийг эхлүүлээд байгаа. Хилцүүлгийн явцад анхаарал татсан хэд хэдэн асуудал яригдж байгаа. Тухайлбал улсын хурлын гишүүнийг эгүүлэн татахтай холбоотой тодорхой заалтыг үндсэн хуульд нэмж тусах шаардлагатай эсэх тухай асуудал яригдж байна. Иргэдийн зарим төлөөлөл болон холбогдох бусад төлөөллийн хувьд бол улсын хурлын гишүүдтэй хариуцлага тооцох эгүүлэн татахтай холбоотой тодорхой заалтыг төрийн тулгуур хуульд тусах хэрэгтэй гэдэг байр сууриас хандж саналаа хууль тогтоогчдод гаргаж байгаа. Үндсэн хуулийн одоогийн заалтаар бол улсын хурлын гишүүн гэмт хэрэгт холбогдсон тухай асуудлыг улсын хурлын чуулганаар хэлэлцэж бүрийн эрхийг нь түтгэлзүүлэх хэсгийг шийдвэрлэх. Тухайн гишүүн гэмт хэрэг үйлдсэн гэж шүүх тогтоовол улсын хурл тухайн гишүүнийг эгүүлэн татах зохицуулалттай байдаг. Харин улсын хурлын холбогдох ажлын хэсгийн боловсруулсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд тодорхой заалт
тусгагдаагүй байгаа. За харин хилцүүлгийн явцад одоо ажлын хэсгийн гишүүд бас тодорхой хувилбарын одоо заалтыг тусгахаар одоо санал гаргаж байгаа. За тухайлбал улсын хурлын гишүүн үндсэн хууль зөрчсөнийг цэц тогтоовол одоо гишүүдийн 3/2-ын саналаар одоо эргүүлэн татах асуудлыг шийдвэрлэдэг баяа гэсэн саналыг гаргаж байгаа. За одоо улсын хурлын холбогдох ажлын хэсгийн төлөөллийн тайлбарыг үзэж та бүхэнд хүргэж байна. Үндсэн хууль зөрчсөн бол хурал углаандаа суухгүй, хуралд үндсэн ажиллаа хийхгүй байвал, өөр ажил албан тушаал эрхлээд байвал энэ бүхэн чинь үндсэн хууль зөрчил болно шүү дээ. Тэрийг бол хийж өгч байгаа. Хоёрт нь бол ер нь бол парламентын гишүүний дархлааны асуудлыг бол одоо иргэд сонгогчд нь өөрсдөө татдаг байя гэдэг санал их гардаг. Манайх бол 90 онд үндсэн хуулийн нэмэлтийн хуулиас эхлээд нөгөө императив мандатын зарчмаас татгалзаад сонгогчдын захиа даалгавар гэдэг юунаас татгалзаад чөлөөт мандатын зарчим гэдэг энэ зүйлд орцсон дэлхийн нийтийн жишгийн дагуу орцсон учраас одоо энэ асуудал болохгүй байгаа. Тийм учраас улсын хурд парламент нь өөрөө шийддэг бай гэдэг заалтыг оруулж өгч байна. За харин сонгогчдын саналаар одоо улсын хурлын гишүүнийг эргүүлэн татдаг механизмыг бүрдүүлэх шаардлагатай эсэх тухайн асуудал одоо нийгмийн тодорхой хүрээнд яригддаг. За иргэдийн зүгээс ч одоо тодорхой саналуудыг гаргаж байгаа. За зарим судлаачдын анхааруулж байгаа болгоомжлсон тайлбараас үзвэл ер нь одоо улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах боломжийг хит задгаа одоо нээж өгвөл за парламентд одоо тогтворгүй нөхцөл байдал үүсэх, за улс төрийн тогтворгүй байдал үүсэх, сонгогчийн эрх зөрчигдөх, байлсхийгээд одоо улс төрийн хямрал үүсэх нөхцөл байдал бий болно гэдэг үүднээс одоо судлаачид хандж байгаа. За тиймээс аливаалах асуудалд одоо няхуур хандах, болгоомжтой одоо хандах, за оновчтой зөв зохистой зохицуултыг хийх ёстой гэдэг тайлбарыг одоо зарим судлаачид өгч байгаа. За тиймээс энэ асуудал одоо хилцүүлгийн явцад бас нэлээд анхаарал татаж яригдах болов уу гэсэн чиглэлтэй байна. За мөн дараагийн бас нэг анхаарал татж байгаа асуудал бол засгийн газрын гишүүн улсын хурлын гишүүнээр одоо хавсран ажиллахыг хязгаарлах нь зөв эсэх тухай асуудал хөндөгдөж байна. За улсын хурлын ажлын хэсгийн боловсруулсан үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслөөр бол ерөнхий сайд болон засгийн газрын 4-өөс илүүгүй гишүүн улсын хурлын гишүүний албан тушаалыг хавсарч болно гэсэн саналыг гаргаж байгаа. За улсын хурлын одоо зарим гишүүд болон иргэдийн зарим төлөөллийн гаргаж байгаа саналаас үзвэл за тухайн албан тушаалуудыг хавсарч гүйцэтгэдэг байдлыг нэг мөр шийдэх ёстой. Өөрөөр хэлбэл одоо улсын хурлын гишүүн засгийн газрын гишүүний үүргийг одоо хавсран гүйцэтгэдэг байдлыг бүрэн бүсэн хориглох зохицуултыг хийх шаардлагатай гэдэг саналыг ч гаргаж байгаа. За ер нь бол одоо төрийн байгуулалтын байнгын хороо тухайн асуудлыг бас хөндөж дахин хилэлцэн. За гэхдээ байнгын хорооны олонх гишүүний саналаар тухайн асуудал маргаантай байгаа учраас цаашид одоо үргэлжлүүлэн хилцэж байж одоо нэгдсэн дүгнэлтэд хүрье гэсэн одоо байр сууриас хандж байгаа. За тиймээс одоо санал хураалтыг төр хоошлуулад байна. За байнгын хорооны дараагийн хуралдаанаар одоо дахин авч үзнэ гэсэн чиглэлтэй байгаа юм аа. За мөн улсын хурлын одоо зарим бүрийн эрхийг хязгаарлахтай холбоотой зохицуулт хийх тухай асуудал одоо хилцүүлгийн явцад анхаарал татаж яригдж байгаа. Төслийн хувилбараас үзвэл улсын хурл одоо сайдуудыг томилох эрхээсээ татгалзах тухай асуудал яригдж байгаа. За одоогийн сөрөг үзэгдэл бол одоо засгийн газрын гишүүдийг улсын хурл нэг үрчлэн томилдог байдал нь улс төрийн амьдралд бас сөрөг нөхцөл байдлуудыг бий болгож байгаа. За өөрөөр хэлбэл эрх мэдлийн хяналт тэнцлийг алдагдуулж байна. За улсын хурлын гишүүд томилсон сайдуудтай одоо эргээд дарамт шахалт үзүүлдэг, авилга үүсэх нэг гол одоо нөхцөл шалтгаан болж байна гэж судлаачид тайлбарлаж байна. За сайдын албан тушаалын төлөө бас ил далд хувилдаан одоо бий болох нэг гол нөхцөл шалтгаанч болж байгаа. За тиймээс цаашид хязгаарласан, хориглосон зохицуултуудыг зайлшгүй хийх ёстой гэдэг тухайн асуудал одоо хөндөгдөж байгаа. За ерөнхий сайдуудаа томилдог, чөлөөлдөг, эрхтэй болох тухайн асуудал мөн л одоо үндсэн хуулийн нэмэлтийн өөрчлөлтийн төслийн явцад анхаарал татаж одоо яригдж байгаа. За төслийн хувилбараас үзвэл одоо засгийн газрын гишүүнийг улсын хурл ерөнхийлөгчд танилцуулснаар ерөнхий сайд одоо сайдуудыг томилж, чөлөөлдөг, огцруулдаг байх зохицуулттай болохоор яригдж байгаа юм. За мөн улсын хурлын гишүүдийн 4/1-ээс доошгүй нь одоо ерөнхий сайдыг огцруулах, за шинэ ерөнхий сайдыг томилох саналыг хамтд нь өргөн мэдүүлсэн нөхцөлд улсын хурл хилцэн шийдвэрлэдэг байх тухай асуудал яригдж байгаа. За холбогдох заалтыг одоо төсөлд тусгасан. За мөн зарим гишүүний байр сууриас үзвэл ер нь одоо хууль тогтоох болон гүйцэтгэх засаглалын харилцан хяналттай байх. За хууль тогтоох байгууллагаас гүйцэтгэх засаглалтаа хариуцлага тооцох одоо боломжийг хязгаарласан зохицуултыг хийж болохгүй гэдэг байр сууриас хандж байгаа тал ажиглагдж байна. За одоо улсын хурлын холбогдох байнгын хорооны хуралдааны явцаас үзэж та бүхэнд хүргэж байна. Ерөнхий сайд
зөвхөн танилцуулаад засгийн газрын гишүүдэд томилоод огцруулаад чөлөөлөхөөр санал оруулж ирж байна. Энэ өөр үндсэн хуульд улсын их хурл засгийн газар улсын их хурлд үйл ажиллагаагаа тайлагна гэдэг нэг суур зарчим байгаа шүү дээ. Нэг талаас тайлагнаж яадаг, нөгөө талаас нь харилцан бие биендээ хяналт тавьж яадаг, тэнцвэртэй байдал бий болгож яадаг нэг чухал элемент шүү дээ. Тэгэхээр одооны энэ нэмэлт өөрчлөлтөөр явах юм бол улсын их хурл нь сайд нартаа захиад даалгавраа өгч чаддаггүй, томилоход нь оролцож чаддаггүй, санал бодлоо хэлж чаддаггүй. Ерөнхий сайд тэнд томилоо явуулдаг. Зөвхөн ерөнхий сайдтай л хариуцлага тооцох асуудал үлдчихэд байгаа байхгүй юу? Ерөнхий сайд нараа томилох асуудал дээр бол улсын их хурл болоод ерөнхийлөгч танилцуулна. Улсын их хурл сайд болгоныгоо оруулж ирнэ. За энэ хүн чинь энэ ямархуу учиртай асуулт асууна, хариулт авна. Тэгээд одоо энэ таны танхимын гишүүн эн чи ер нь энэ салбарыг удирдах барах уугүй юу? Та ер нь эннээсээ болох юм болж арай одоо эннээсээ болоод одоо таны байр суурь ер нь яах вэ гэсэн энэ асуудал гишүүдийн тавих асуудал бол нээлттэй байгаамаа. Ерөнхий сайд засгийн газрынхаа гишүүдийн ажлын сайн мууг зам төлөвтэй хамт өөрөө хар толгоогоороо хариуцаж хариуцлага үүрнэ гэдгийг бол одоо бид олон удаа ярьсан байгаа. За үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн явцад мөн л анхаарал татж яригдж байгаа нэг гол асуудал бол ерөнхийлөгчид нэр дэвшигчийн насны доод хязгаарыг өөрчлөх шаардлагатай эсэх тухай асуудал байгаа. За улсын их хурлын холбогдох ажлын хэсгийн боловсруулсан төслийн хувьдвараар бол нэр дэвшигчийн одоо насны доод хязгаарыг 55 байх саналыг гаргасан. За үндсэн хуулийн одоогийн зохицуулалтаар бол одоо ерөнхийлөгчид нэр дэвшигчийн насны доод хязгаар 45 байгаа. За хэлцүүлгийн явцад одоо улсын их хурлын зарим гишүүдийн хувьд насны доод хязгаарыг 50 болгоё гэсэн байр сууриас хандж байгаа. За хамгийн гол нь эмэгтэйчүүдийн хувьд одоо ерөнхийлөгчид нэр дэвших боломжийг нь хааж хязгаарлаж болохгүй. За тийм учраас үндсэн хуулиар бас 50 нас байх одоо зохицуултыг хийх нь илүү оновчтой гэсэн тайлбарыг зарим гишүүд өгч байгаа юм. За одоо байнгын хорооны хуралдааны явцаас хүргэж байна. 55 нас гэдэг эмэгтэй хүний хувьд бараг тэтгэврийн нас олцсон 4 хүүхэдтэй эмэгтэй хүн нэр дэвших боломж олцоог нь бол хааж байна. Ингэснээр бол нөгөө гендерийн тэгш эрх байдалд бол үндсэндээ бол маш их сөргөөр нөлөөлж байна гэсэн ийм ойлголттой байгаа. Тэгээ Монгол улсынхаа өөрийнх нь демографикийн онцлогийг бодоод нэг талаас нь хоёрдугаарт нь бол гендерийнхаа тэгш байдлыг бодоод гуравдугаарт нь одоо энэ дэлхийн нийтийн хандлагыг бодоод бид нар 55 нас гэдэг бол арай хэтэрхий өндөр байна гэдгийг бас хэлье. За төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүдийн олонх нь бол одоо ерөнхийлөгчид нэр дэвшигчийн насны доод хязгаар 50 байх нь оновчтой юм аа гэсэн байр сууриас хандж байгаа. За холбогдох санал хураалтыг явуулсан гишүүдийн олонх нь дэмжсэн. За асуудал цаашид хэлцүүлгийн явцад үргэлжлэн яригдах юм. За сум дүүргийн засаг даргын томилгоотой холбоотой асуудал мөн л одоо анхаарал татаж байна. За төслийн хувьдвараар бол одоо сум дүүргийн засаг даргыг иргэд сонгодог байх хувьдварыг санал болгосон. За үндсэн хуулийн одоогийн заалтаар бол одоо засаг даргыг иргэдийн төлөөлөгчдийн хурал нэр дэвшүүл дээд шатны одоо засаг дарга нь томилдог. За төрийн байгуулалтын байнгын хорооны гишүүдийн олонх нь бол сумын засаг даргыг иргэд одоо сонгодог байх нь зөв юм аа гэсэн байр сууриас хандж холбогдох одоо төслийн заалтыг дэмжиж байгаа. За харин дүүргийн засаг даргыг одоо сонгох, томилох хувилбарын аль аль нь бай. За гэхдээ тухайн зохицуултыг одоо журмаар тогтооё. Журмыг одоо хуулиар тогтоох ёстой гэдэг үүднээс хандаж одоо холбогдох заалтыг үндсэн хууль тусгая гэсэн байр сууриас байнгын хорооны гишүүд хандж байна. За мөн сонгуулийн тогтолцоотой холбоотой асуудал анхаарал татж байгаа. За үндсэн хуулийн одоогийн заалтаар бол одоо улсын хурлын сонгуулийн журмыг одоо хуулиар тогтооно гэсэн заалт байдаг. За улсын хурлын холбогдох ажлын хэсгийн санал болгосноор бол за улсын хурлын сонгуулийн одоо тогтолцоо болон журмыг хуулиар тогтооё гэсэн заалтыг тусгахаар одоо санал болгосон. За өөрөөр хэлбэл одоо тогтолцоо гэдэг үгийг үндсэн хуульд тусгаснараа цаашид одоо ямар нөхцөл байдал үүсэх вэ гэдэг дээр зарим гишүүн одоо байр сууриа хилцүүлгийн явцад одоо байнга илэрхийлж байгаа. За тогтолцоо гэдэг үгийг тусгаснараа тухайн үеийн хууль тогтоогчид хуулийг байсгийгээд өөрчлөөд байх, сонгуулийн тогтолцоог байсгийгээд өөрсдийн ашиг сонирхолд нийцүүлж өөрчилдөг байх боломжийг үндсэн хуулиар одоо олох юм нөхцөл байдал үүснэ гэдэг байдлаар одоо зарим гишүүн байр сууриа илэрхийлж байгаа. За харин улсыг хурлдах МОНРТ-ийн намын бүлэг болон за улсын хурлын холбогдох ажлын хэсэг тогтолцоо гэдэг үгийг одоо төслөөс хасъя гэсэн одоо байр сууриас хандж байгаа. За одоо улсын хурлын гишүүн Даваа Сүрэнгийн одоо хийсэн хэвлэлийн баг хурлын үеэр хийсэн тайлбарыг үзэгч та бүхэнд хүргэж байна.
Өмнө сонгуулийн журмыг хуулиар тогтоодог байсан бол сонгуулийн тогтолцоог бас хуулиар тогтоодог гэсэн юм заалт орсон байна. Тэгэхээр тэр заалтыг өгсөг өгвөл нам сонгодог профессионалаар явах уу эсвэл хүнээ сонгодог мажоритараар явах уу гэдгийг үндсөөлж хийж өгөх гэдэг юм. Өөрөөр хэлэх юм бол иргэдийнхээ сонгох эрхэнд халдсан ийм заалт байсан учраас хэрвээ энэ тогтолцоо гэдэг заалт үлдээд ард түмний сонгох эрхэнд халдчих юм бол нөгөө 90 оны ардчсан хувьсгалаар төр ард түмний гарч шилжсэн байсан бол төр намын гарч шилжих ийм эргэлт хийгч учраас энэ бол маш аюултай заалт. За мөн улсын их хурлын төсвийн талаарх эрх мэдлийг хязгаарлахтай холбоотой асуудал бас хэлэлцүүлгээ явцад байр суурийн зөрүүтэй нөхцөл байдлыг үүсгэж байгаа. За төслийн хувилбараар бол улсын их хурл төсвийг хэлэлцэн батлахдаа засгийн газрын зөвшөөрлгүйгээр зардлыг нэмэгдүүлэхгүй байх, зардлын шинэ төрөл бий болгохгүй бай гэдэг үүднээс хандаж холбогдох саналыг гаргасан. За энэ асуудлыг улсын их хурл цаашид хэлэлцүүлгээ явцад дахин санал хурааж, дахин авч үзэж нэгдсэн ойлголцолд хүрэх ёстой гэж төрийн байгуулалтын байнгын хороо үзэж байна. За бусад улс орны нийтлэг жишг хандлагаас үзвэл ер нь парламентын төсвийг батлахад идэвхтэй оролцдог байдлыг хязгаарласан зохицуултуудыг сүүлийн жилүүдэд хийж байна. За ер нь бол төсвийн зарлагыг орлогоос нь дагуулдаг, эдийн засгийн тооцоо судалгаагүйгээр улс төрийн амлалтанд суурилсан буруу хуваарлтыг бий болгодог нөхцөл байдал хууль тогтоогчдод төлхөө ажиглагдж байгаа. Тиймээс энэ нөхцөл байдлыг хаасан хязгаарласан зохицуултыг улс орнууд хийж байна гэсэн тайлбарыг зарим судлаачид өгч байгаа. За эдийн засгийн харилцаатай холбогдох заалтыг үндсэн хуульд тодорхой тусах ёстой гэдэг асуудлыг бас хууль тогтоогчдын зарим төлөөлөл хөндөж байгаа. За улсын их хурлын эдийн засгийн байнгын хорооны зарим гишүүд байр сууриа илэрхийлсэн. За одоо гишүүдийн байр суурийг хүргэж байна. Төрийн зохицуултгүй улс гэж дэлхийд бол байхгүй. Төрийн зохицуултын хамгийн шилдэг загваруудын нэг нь Нордик загвар байгаа шүү дээ. Тэр нэг Скандинавын 4 улсын загвар байж шүү дээ. Дэлхийд манлаа зөвхөн Норвегийн дээр баялагын сангийн хуримтлал $1.80 давтсан явж байгаа шүү дээ. Тэгэхээр бид нар бол энэ шинэ үндсэн хуулиндаа бол энэ төлөвлөлттэй холбоотой төрийн зохицуулттай холбоотой энэ заалтуудыг бид нэр их сайн оруулж энэ үндсэн хуулийг бол эдийн засгчлуулах, эдийн засгийн тэр үр нөлөөгийн үндсэн хуулинд их сайн хийж өгөхгүй бол дандаа улс төрийн нийгмийн хүний эрх гэд ингээ явчихаараа зэрэг цааталт нь бол тэр суур зүйл нь бол эдийн засгийн дараа тогтох ёстой. Энэ юмнууд нь хаягдаад байгаа юм болов уу гэсэн надад нэг юм бодол төрөөд байна. Энэ урт хугацааны хөгжлийн бодлого ямар нэгэн засгийн газраас үл хамааран, ямар нэгэн улсын хүчнээс үл хамааран тодорхойлж яадаг. Улсын их хурлаар батлуулаад төрийн бодлого чинь тодорхойлох эрх нь улсын их хурлд байгаа шүү дээ. Улсын их хурл нь төрийн бодлогоо тодорхойлдог. Тэр тодорхойлсон бодлогын хэрэгжилт нь хяналт тавьдаг нь бүтцтэй бай. Хэрэгжүүлэх ажлыг нь засгийн газар хэрэгжүүлдэг бай. Тийм болохоор төрийн бодлого тодорхойлсон бодлогын хэрэгжилтийн тийм үү уялдуулах ажлын хариуцлагын байгууллагатай байчи. Хэрэгжүүлэх ажил засгийн газар хийх, хяналт тавиха хяналтын байгууллагаар дамжуулаад улсын их хурлын хяналтаа тавьдаг бай. Ийм байдлаар энэ төрийн бодлого тодорхойлдог байгууллага маань Монголын урт хугацааны тийм төрийн бодлого, хөгжлийн бодлогын тодорхойлдог ийм бүтцтэй байхгүй бол болохгүй юм байна. Монгол улсыг урт хугацааны хөгжлийн нэгдсэн бодлого стратегтэй хөгжүүлнэ. Энэхүү бодлого стратегийг тогтвортой, залгамж чанартай хэрэгжүүлэх төрийн захиргааны төв байгууллагатай байна гэж ингээд томьёолол өгчих юм бол нөгөө төлөвлөгөөний комисс гэдэг юм уу төрийн захиргааны төв байгууллагатай байна гэдэг ингээд томьёолол өгчих юм бол энэ их хурл биш ерөөсөн засгийн газар тийм их хурл юунд үндсэн хуулинд ороод эдийн засгийг хариуцдаг ийм төв байгууллагатай байна л гэж зааж өгчих юм бол тэрэн дээрээ яг хэн хариуцах вэ? Яаж хариуцах гэдгийг бол дараа ярих байна. Ингээд харахад зохицуулалт бол зайлшгүй байна. Төрийн зохицуулалт зайлшгүй. Тэгвэл хизээ хинээс вэ гэдэг нэг чухал. Огт орлохгүй хүн дээр зохицуулалт явал тэр бол зүгээр том асуудал үүснэ гэсэн үг. Мэдээж донд хөгжилтэй болцсон, тодорхой өөрийгөө аваад явах тодорхой орлоготой болцсон тохиолдолд төрийн зохицуулалт зайлшгүй байх ёстой. Энэ бол ойлгомжтой асуудал. Тэр Норвегийн жишээ бол ард иргэдийнх нь орлого дотоодын нэг төвтэй идэхгүй нэг хүнд ноогдох бараг 50,000-аас дээш байгаа бох тий. $50,000 дээш. Тэгэхээр өнөөдөр бидний орлого 3,000-аас 4,000 хооронд л байна. Тэгэхээр бид тэнд хүрэхийн тулд үндсэн хуулинд яагаад энэ боломжийг ашиглаж бид эдийн засгийн харилцааг дэмжиж гэдэг яагаад нэг ч үг оруулахгүй байгаа юм бэ? Тэгэхээр энэ нэмэлт өөрчлөлтөөр засгийн газрын тогтвортой байдлыг хангаж байгаа чи өөрөө эргээд цаашаа эдийн засгт нөлөөлөх юм байна гэж нэгдүгürt харж байгаа. Хоёрдугаарт хуулийн тогтвортой чанартай байдал маш чухал.
Тэгвэл хууль байн өөрчилдөг, хэд цөөхөн гишүүн баталдаг. Энэ байдал нь өөрөө хувийн бизнес эрхлэгчид, хувь хүмүүс бол маш цөргөөр нөлөөлдөг. Бизнесийн үйл ажиллагаа төлөвлөө хөрөнгө оруулалтаа хийгээ явж хуулийн орвонгоор нь өөрчилждэг. Тэгэхээр энэ байдлыг зогсоох зорилгоор жишээлбэл хуулийн 39-с дээш гишүүдээр батлах энэ зохицуулалт орж байгаа нь аяндаа бол бизнесийн хөгжлийг дэмжинэ гэж харж байгаа. Хараад бол шударга шүүх хэрэгтэй. Одоо яг шүүхийн судалгааг харахаар ахиадын дисний өрсөлдөх чадварын индексийн нэг элемент нь хараад бас шүүх байгаа. Энийг бизнес эрхлэгчдээс авдаг Монголоос асуусан чи ерөөсөө бизнесийн маргаан, улс төрийн том сонирхолтой маргаан дээр хараад бас шүүх байхгүй байна. Энэ нь бизнес эрхлэхэд том төвөг учруулж байна гэдэг юм бол гарч байгаа. Сүүлийн жилүүд энэ өөрчлөгдөөгүй. Өнөөдөр манай энэ худалдаатай холбоотой жишээлбэл экспорт импорт гадаад худалдаа гэхэд гадаад харилцааны яамны хажууд нэг жоохон бүтцэн байдаг. Хүнс хөдөөжгөн хөнгөн үйлдвэрийн яам дээр болохоор жижиг дунд үйлдвэрийг дэмжих гээд бас нэг жоохон зээлийн асуудал байдаг. Сангийн яам дээр хөгжлийн газар гэсэн тэрэн зөвгөөр хаашаа мөнгө төгрөг нь яаж явдаг бас тодорхойгүй. Тэгээд одоо хаана яг ийм эдийн засгийн байгууллагыг дэмжсэн, эдийн засгийн бизнесийн зах зээлийг энэ бодис секторыг дэмжсэн цогц бодлого байхгүй байгаа байхгүй юу? Тэгэхээр хэрвээ ийм эдийн засгийн явуулыг үл үндэсний хүчлийн шинтгэлийн хорог татан буулгаад эдийн засгийн нэг төв байгууллага заашгүй хэрэгтэй байгаа юм аа. За улсын хурлын хянан шалах чиг үүргийг өргөтгөхтэй холбоотой асуудал бас үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн явцад анхаарал татаж яригдсан хэвээр байна. За төслийн хувилбараар бол одоо хуулийн биелэлтийг одоо хангахтай холбоотой нийтийн ашиг сонирхлыг хүндсэн тодорхой асуудлаар улсын их хурл хянан шалгах одоо төр хороо байгуулж болох юм аа гэдэг байр сууриас хандаж хологдох саналаа одоо ажлын хэсэг гаргасан. За хянан шалгах одоо төр хорооны хувьд бол хологдох хууль тогтоомжийн дагуу мэрэгжлийн хараат бус одоо шинжээчийг томилдог бай, гэрч дуудах, тайлбар мэдүүлэг авах, за нотлох баримт одоо гаргуулах бүрэн эрхтэй бай гэсэн саналыг одоо ажлын хэсэг гаргасан. За гэхдээ хилцүүлгийн явцад одоо зарим гишүүдийн хувьд бас байр суурийн зөрүүтэй байгаа. За тиймээс асуудлыг одоо дахин ярилцах ёстой, хологдох ажлын хэсгийн төвшөнд одоо ойлголцож нэгдмэл байр суурьт хүрэх ёстой. За тэгж байж одоо санал хураалт явуулъя гэдэг үүднээс төрийн байгуулалтын байнгын хороо хандсан. За асуудал цаашид одоо үргэлжлэн яригдах чиглэлтэй байна. За шүүх эрх мэдлийн хараат бус байдлыг хангах, бие даасан байдлыг хангахтай холбоотой асуудал үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн хүрээнд мөн л одоо анхаарал татсан хэвээр байна. За улсын дээд шүүхийн шүүгчдийн тоог одоо үндсэн хуулиар тогтоох нь зөв үү гэдэг тухайн асуудлаар одоо хууль зүйн байнгын хорооны зарим гишүүд бас байр суурийн зөрүүтэй байгаа. За мөн бусад байнгын хорооны хуралдааны явцад ч одоо асуудал яригдсан. За одоогийн хуулиар бол улсын дээд шүүхийн шүүгчдийн тоог үндсэн хуулиар бол тогтоогоогүй. За харин одоо шүүхийн тухай хуулиар холбогдох зохицуултыг хийсэн байдаг. За энэ зарчмыг одоо хадгалах ёстой юм аа. Үндсэн хуулиар тоо тогтоох нь буруу гэж одоо улсын хурлын зарим гишүүд үзэж байгаа. За улсын хурлын гишүүн одоо Мөнхбаатарын байр суурийг үзэгч та бүхэнд хүргье. Цаашид одоо энэ 20 жилийн хугацаанд тогтвортой үүсэх ёстой үндсэн хууль. Энэ хугацаанд 20 жилийн хугацаанд хэрэг маргаанууд мэдээж нэмэгдэнэ. Хүн амын тоо өсөж чинь, иргэдийн эрх зүйн мэдлэг одоо дээшилж байна. Хэрэг маргаанаа шүүхээр шийдвэрлүүлэх одоо ийм чиг хандлагатай болж байгаа ихэнх нь. Ийм тохиолдолд цаашаа нэмэгдэх тохиолдолд одоо үндсэн хуульдаа өөрчлөлт оруулах ийм шаардлага гарна. Дээд шүүхийн шүүгчдийн тоог нэмэхийн тулд. Гэтэл одоо энийг зөвхөн энэ тоо өөрчлөхийн төлөө үндсэн хуульдаа өөрчлөлт оруулаад иж болохгүй. Нэг. Хоёрдугаарт энэ шүүгчдийн хувьд бол энэ тоог нь заахгүйгээр шүүхийнхаа хуулиар явж байгаа энэ өнөөдрийнхөө системээр явхад бол одоо огт болохгүй юм байхгүй. За улсын хурлын холбогдох ажлын хэсгийн хувьд бол улсын дээд шүүхийн шүүгчдийн тоо 25 байгааг одоо цөөрүүлье. Өөрөөр хэлбэл ерөнхий шүүгчтэйгээ нийлээд нийт 21 шүүгчтэй байя гэсэн саналыг гаргаж байгаа. За төслийн тухайн заалтыг одоо улсын хурлын одоо төрийн байгуулалтын байнгын хороо болон одоо холбогдох зарим байнгын хорооны гишүүдийн олонх нь дэмжсэн. За асуудал цаашид одоо үргэлжлэн яригдах юм. За улсын хурлын хувьд бол одоо хаврын ээлжид чуулгана завсарлуулсан. За харин одоо ээлжид бас чуулган зарлан хуралдуулж эхлээд байна. За ээлжид бас чуулганаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хилцүүлгийг үргэлжлүүлж байгаа юм аа. За ер нь бол одоо хууль тогтоогчдын хувьд төрийн тулгуур хуульд одоо өөрчлөлт оруулах шаардлагатай, ер нь оновчтой зөв өөрчлөлтийг хийх цаг нь болсон гэдэг үүднээс одоо улсын хурлын дарга замдны шатар хандж байгаа. За одоо улсын хурлын даргын одоо хэлсэн үгнээс стабнд өргөж байна. Довчхон хэлбэл одоо энэ эмх замбрааг өнөөгийн байдлыг зэгцлэх цаг ирж байна гэдэгтээ баг хүн бүр санал нийлж байна. Зэгцэлж чадвал зэгцэр хөдөлгөөн хөгжил дэвшилд хүргэнэ. Үүний төлөө бид үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн ажлыг эхлүүлж 3 парламент дамжиж 10 жил
хилцэж, мэтгэлцэж энэхүү төслийг боловсруулсан. Бидэнд буцах зам байхгүй. Хэрвээ зорсноосоо буцвал түүхэн боломжийг алдвал эсвүүлтлийнхээ төлөө бид түүхийн өмнө хариуцлага хүлээх болно. Ингэж бодож хичээн зүтгэх учиртай энэ эрхэм үйл хэргийг зөв санаар гүйцэлдүүлэхийн төлөө мэдлэг боловсрол, туршлах чадвар буй бүхнөө даашлан улсын их хурлын гишүүн бүр төрийн төшөө бүхэн зүтгэж идэвхтэй санаачлагтай оролцоно гэдэгт бид итгэж байна. 3 парламент дамжуулж 10 жил ярьсан асуудлыг одоо зэгцлэх шийдэх цаг мөч иржээ. 27 жилд 13 засгийн газар сольж докторгүй, хариуцлагагүй төр тогтолцоонд гажуудсан нийгмийн төрийн тогтолцоонд засвар хийх, алдаагаа ухаар нь зэгцлэх цаг болсон гэж үзэж байна. Бид энэ нэмэлт өөрчлөлтийг хэрэгжүүлэхдээ олон түмнийхээ санд бодлыг сонсож хилцүүлгүүдийг зохион байгуулсан. Ард иргэдээс ирсэн санд бодлыг бид анхааралтай судалж хилцүүлгийн явцад анхаарах ёстой. За маргааш төрийн байгуулалтын байнгын хуралдан харин улсын баяр наадмын дараа чуулганы нэгдсэн хуралдаан хийн гэсэн чиглэлтэй байгаа. За байнгын хороо болон чуулганы нэгдсэн хуралдаанаар үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төслийн хилцүүлгийг үргэлжлүүлэх юм аа. За харин чуулганы нэгдсэн хуралдаанд ерөнхийлөгч Баттуулга оролцож байр сууриа илэрхийлнэ гэсэн чиглэлтэй байна. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг тухай асуудал бол бас хуулийн талаасаа нэлээд өндөр босгох шаардлага тавигддаг. За төслийн 2 дахь хилцүүлгийн дараа 3 дахь хилцүүлгийг хийх үү, аль эсвэл ард нийтийн санд асуулга явуулах уу гэдгийг шийдвэрлэх шаардлага үүсэж байгаа. За ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хүрээ бол журмын тухай хуулиар хязгаарлагдсан байдаг. За үндсэн хуулийн суур үзэл баримтлалыг хүндэхгүй байх ёстой. За журмын тухай хуульд тогтоосон хязгаарын хүрээнд өөрчлөлтийн асуудлыг ярих шаардлагатай байгаа. За батлах босхын хувьд бол улсын их хурлын нийт гишүүний 4/3-ын саналаар эцэслэн шийдэх бас боломж байгаа. За ард нийтийн санал асуулгыг бол нийт гишүүний 3/2-ын саналаар шийдвэрлэдэг. За санал асуулга хүчинтэй байх босхын хувьд авч үзвэл сонгогчдын олонх нь санал асуулгад оролцсон нөхцөлд хүчинтэй болно. За санал асуулгын дүнгийн хувьд бол оролцсон сонгогчдын олонхын саналаар шийдвэрлэгддэг. За сонгогчдод нэмэлт өөрчлөлтийг дэмжвэл улсын их хурл шууд батлах хуулийн зохицуулалттай байгаа. За сонгогчдод нэмэлт өөрчлөлтийн төслийг дэмжээгүй нөхцөлд бол тухайн төсөл тусгагдсан заалтуудыг 8 жилийн хугацаанд улсын их хурл дахин хөндөх авч үзэх боломжгүй байгаа. За харин өөр заалтуудын хүрээнд дараагийн улсын их хурл асуудлыг авч үзэх үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах хэсэг тухай ярилцах боломж нь эрх зүйн талаас нээлттэй байгаа юм аа. За ер нь бол үндсэн хууль бол улс орны оршин тогтнохын гол баталгаа болж байдаг. За үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа маш болгоомжтой хандах зөв шийдэл гаргах шаардлага үүсэж байгаа. За үндсэн хуулийн нэг цэг таслал нэг өгүүлбэрийн цаана агуулгын том өөрчлөлт бий болж байдаг. За тиймээс гишүүн болгоны гаргасан саналыг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөл тусгах байдлаар асуудлыг шийдвэл бас буруудна. За өөрөөр хэлбэл эрсдэлд хүрэх нөхцөл байдал бий болох талдаа гэдгийг зарим төлөөллүүд сануулж байгаа. За ер нь бол гишүүдийн хувьд бол аль болохоор улс орны нийтлэг ашиг сонирхлыг хангаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн төсөлд хандах шаардлага үүсэж байгаа. За бусад улс орны жишгээс үзвэл төрийн тулгуур хуульд нэмэлт өөрчлөлт оруулахдаа аль болохоор удаан хугацаанд ярилцдаг цөөн заалтын хүрээнд асуудлыг хөнддөг нийтлэг жишг хандлага ажиглагдж байгаа юм аа. За тойм хөтөлбөр үргэлжилж байна. За хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олонд нь тулгуурлан хөгжүүлэх Аз номхон долоон бүсийн ээлжид чуулган Улаанбаатар хотод боллоо. За чуулганыг Монгол улсын ерөнхий сайдын ивэлдор зохион байгуулсан. За дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хувьд 1978 онд холбогдох тунхаглалыг гаргасан байдаг. За тухайн тунхаглалаар бол 2020 он гэхэд бүх нийтээр эрүүл байх зорилтыг тодорхойлсон. За ер нь бол тунхаглалын гол үзэл санаа нь нарийн мэрэгжлийн сэргээн засах тусламж үйлчилгээ хязгаарлагдмал байгаа нөхцөлд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн амьдралын чанарыг хамт олонны санаачлагад тулгуурлаж сайжруулахад чиглэсэн гэж үздэг. За үүнээс хойш бол 30 гаруй жилийн хугацаанд бол дэлхийн 90 гаруй улс орн тухайн үзэл санааг хэрэгжүүлж байна.
За ер нь бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай конвенцийг хэрэгжүүлэх нэг гол арга зам нь мөн л одоо хамт олон түшиглэн сэргээн засах одоо хандлага гэдгийгч нэгдсэн үндэсний байгууллага одоо тэмдэглэсэн байдаг. За Аз нумхан далайн бүсийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төвийн хувьд одоо тодорхой улс оронтой хамтарч жил болгон 4 жил тутамд одоо чуулганыг зохион байгуулдаг. За энэ удаагийн чуулганд бол нийтдээ 40 гаруй улс орны 600-аад одоо төлөөлөгч оролцсон. За хөгжлийн бэрхшээлтэй иргэд одоо болон төрийн бас байгууллагууд, за мөн олон улсын байгууллагуудын төлөөлөл оролцсон. За ер нь бол чуулганаар одоо хэд хэдэн асуудлуудыг хөндөж ярилцаад байгаа. За тухайлбал хөгжлийн бэрхшээлтэй хүнийг эдийн засгийн хувьд одоо эрх мэдэлжүүлэхэд хамтын ажиллагааг одоо бий болгох хөгжүүлэх шаардлагатай гэдэг тухайн асуудлыг талууд хөндөж байна. За мөн хамт олонд нь түшгэлж хамруулан хөгжүүлэх хандлагын одоо сайн тал, туршлагын талаар улс орнууд танилцуулсан. За мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог хангахад чиглэсэн бүс нутгийн болон за олон улсын одоо хамтын ажиллагааг одоо идэвхжүүлэх шаардлагатай гэдэг тухайн асуудлыг талууд хөндөж байгаа юм. За одоо редактор Үлийн Солонгын бэлтгэсэн таймыг үзэгч та бүхэнд хүргэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүн бусадтай адил баялаг бүтээж өөрөх гэр бүлээ авч явж чаддгийн нэг жишээ бол Батхуйг. Тэрээр 14 жилийн турш Дархан уул аймагта үсчнээр ажиллаж байгаа юм байна. Хөгжлийн бэрхшээлтэйгээр гэр бүлдээ нэрмээс болох бус харин ч эхнэр 3 хүүхдээ хүний дайтай авч явж байна. 2004 онд Азийн хөгжлийн сангаар өсчингийн мэргэжлэр 45 оны дамжаагаар төгссөн. Түүнээс хойш одоо би 14 жил тасардаггүй гурийн мэргэжлэр гэрээр болон одоо байгууллагаас хадна багийн дараагаас гарч өгсөн өрөөнд болон төрөөсөө өрөөнд одоо сүүлийн 4 жил бол тогтвортойгоор өөрийн гэсэн одоо гэрэл төсчин гэсэн суудал нэгж ажиллаж байна. Тэгэхээр сургуулийн хаж талд ус тасдаг. Тэгээ би сургуулийн залтгаранаар агаа ус тасхуугаар орж байгаа сэнгэр самсаа хүүхдийн төлөө ажилладахдаа би төлөг баяртай байдаг. Миний хүү ус усхуугаар орж иж байгаа тэр ахмадуудын төлөө би ажилладахдаа маш их баяртай байдаг. Тэгээ цэцэрлэг дараад хоёр хүүгийнхөө өсөөс асуулсан маа танайх ажиллаж байна уу гэж байгаа ээжийн төлөө би энэхүү мэргэжлэр ажиллаж байгаадаа би төлөг баяртай байдаг. Нэг талдаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд энэхүү ажиллаж нийгмийн идэвхтэй хэсэг байх хүсэлтэй. Гэтэл нөгөө талдаа бусад хүн намайг халамжлах ёстой гэсэн бэлэнчлэг сэтгэлдгээч байгааг энэ конгресст оролцсон төлөөллөд хөндөж байсан юм. Жишээлбэл Баянгар аймагт хөгжлийн бэрхшээлтэй 3660 гаруй иргэн байна. Тэдний 20% нь хөтөлбөр эрхэлж байгааг аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэгдсэн төвийн тэргүүн ярьсан юм а. Хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс маань бас өөрсдөө итгэвсүүл байна. Хөтөлбөр эрхлээ гэдэг ингээд одоо сургалтанд хамруулдаг ч юм уу одоо янз бүрийн юмд ингээд хамруулаад өгөхөр зэрэг одоо би одоо алтрууч явна гэдэг юм уу одоо эсвэл одоо өөртөө ингээд бүр зориггүй юм шиг байдаг. Өөрсдөө хэрэг идэг цэцгэлтэй байвал аймагт одоо ажлын байрны олдоц ямар байна? Байна. Ер нь бол би одоо хөтөлбөрийн хуулийн 111-д за бүр одоо тэрэнд одоо ингээд бүр хамрагдаж чадахгүй юм гэхэд хуваараа хөтөлбөр эхэлж байгаа мөн одоо өөрсдөө манайх ч одоо айгүй том ажилсаг төвгээд юм том байртай тэнд бол одоо бас хөгжлийн хүмүүсийг одоо байршуулад хөтөлбөр эхлүүлэх гээд янз янзын одоо ажлын байр гаргаад байдаг. Өнөөдөр дэлхийн нийт хүн амын 10% нь хөгжлийн бэрхшээлтэй байна. Эдгээр хүмүүс бусдад дараа төвөг болох бус харин ч баялаг бүтээгч байх боломжтойг олон улс орны төлөөллөд хэлж байна. Тэд бусадтай зэрэгцэн хөгжөхөд тодорхой дэмжлэг хэрэгтэй болдгийм байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нөхөн сэргээх нийгэмдээ дасан зохицох чиглэлд Фижи улс анхаарч байна. Жишээлбэл нийгмийн ажилтан сурагчдад зориулсан сургалтаар тэрэгцэртэй хүнд хэрхэн туслах талаар зааж өгдөг. Тэд гудамжинд яг ийм бэрхшээлтэй хүнтэй таарад шууд л туслана. Энэ хэрээрээ хөгжлийн бэрхшээлтэй иргэн нийгэмдээ оролцоотой байх, хүсэл тэмүүлэлтэй болох давуу талтай гэж харж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг нийгэмдээ хувь нэмрээ орлоход нь хаалт болж байгаа саадыг авч чадвал тэд баялаг бүтээж нийгмийн хөгжилд түлхэж болох юм а. Үүнд олон нийт засгийн газар тодорхой дэмжлэг үзүүлэх нь зүүн хэрэг юм а. Хөгжлийн бэрхшээлтэй олон хүн чадах зүйлийг хийж хин нэгний гар харахгүйгээр амьдрах боломжтойг ийхүү хэлж байна. Өнөөдөр манай улсын хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй 150,000 гаруй хүн байгаа ч тэдний ердөө 20 хүрэхгүй хувь хөдөлмөр эрхэлж байна. Дийлэнх нь хуваараа өрхийн үйлдвэрлэл эрхэлдэг. Тиймээс тэднийг ажилдаа орлоготой байлгахад төрийн бодлого дэмжлэг хэрэгтэй юм а. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрлөлтийн асуудал үнэхээр бол дутаг. Хөдөлмөрийн тухай хуулиараа 25 ба түүнээс дээш одоо ажиллах аж ахуй нэгж болвол нийт одоо ажлын байрныхын 4 одоо хүртэл хувьд нь хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулах хэрэгтэй. Хэрвээ хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулдаг бол ажлын байрны төлбөр одоо төлдөг ийм одоо суулж үйлчилж байна. Гэхдээ энэ бол бас тийм хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрлөлтийг дэмжих бүрэн одоо тийм боломжтой бас хуулийн одоо заалт болж чадахгүй зүйл бид үз. Яагаад гэж хэлжвэл манайд
улс бүртгэлтэй байгаа аж ахуйн байгууллагуудын 85% нь 9 хүртэлх ажиллагчтай жижиг одоо аж ахуйн нэгжүүд бол байгаад байгаа. Тийм учраас бол 25 ба түүнээс дээш одоо ажиллагчтай аж ахуйн байгууллагуудад 4 хүртэлх хувьтай хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо ажилуулдаг бол ажлын байрны төлбөр төлөө гэдэг энэ одоо зохицуулт бол бас энэ асуудлыг бүрэн одоо шийдчих ийм одоо хууль эрхтэн зохицуулт биш болж чадахгүй. Тийм учраас бол хөдөлмөрийн тухай хуулиндаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн энэ хөдөлмөрлөлтөд холбоотой бас өөр шинэ одоо зохицуултуудыг олж олох заашгүй шаардлагатай бол байна. За Монгол улсын ерөнхийлөгч зарлиг гаргаж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилуулдаг аж ахуйн байгууллагууд олгож байгаа ажилуулгын төлөө төлж байгаа ажлын байрны төлбөрийг хөдөлмөрөөс одоо хэмжээтэй уялдуулан тогтоодог байсныг тухайн одоо аж ахуйн байгууллагуудын дундад цалингийн хэмжээтэй нь уялдуулан тогтоо гэсэн ийм одоо зарлиг гаргасан. Энэ зарлагын дагуу бид хөгжлийн бэрхшээлтэй иргэд ажилуулаагүй аж ахуйн байгууллагууд авч байгаа ажлын байрны төлбөрийг засгийн газрын тогтоол гаргаад тухайн аж ахуйн байгууллагын дундад цалингийн хэмжээтэй нь дүүцгэж одоо хэмжээгээр шинжилэн одоо тогтоож байгаа. Энэ бол бас одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажлын байртаа болох талаар бас санхүүжилтийн нэг одоо бас их үүсэр болно гэж үзэж байгаа. Намрын чуулганаар бол хөдөлмөрийн тухай хуулийн одоо шинжилсэн хариулга эцэслэн одоо бас батлагдчих болох гэсэн юм бол хүлээлттэй бол байна. Тэгээ энэ одоо хуулиудаа бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрлөлтийг дэмжих чиглэлээр бас тогтцоолтуудыг бас энээр оруулж их заашгүй юм шаардлагатай гэж бол үзэж бол байна. Засгийн газрын тусгай сангийн тухай хуулиудад өөрчлөлт оруулах засгийн газар ажиллаж байна. За одоо бид хөдөлмөрлөлтийг дэмжих сангийнхаа дэрэгд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дэмжих дэд одоо сан бол ажиллаж байгаа. Тийм учраас бол засгийн газраас ерөнхий сайдын төвшөнд бид асуудал яриад ер нь засгийн газрынхаа тусгай сангийн тухай хуулинд өөрчлөлтөд оруулахдаа ажлын байрны хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг ажилуулаагүй байгаа аж ахуйн байгууллагуудаас авч байгаа ажлын байрны төлбөрийг нь хөдөлмөрлөлтийг одоо сандаан оруулдгийг нь бос болиулъя. Энэ одоо сангийн мөнгө нь яг тусгай сангийнхаа хуулиар зохицуулагдаад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрлөлтийг дэмжих дэгд сан гэсэн одоо бас ийм хуультай одоо болго ингээд тэр ажлын байрны төлбөр нь шууд хөдөлмөрлөлтийг дэмжих сан гэсэн том одоо сандаа ороод орчихдог биш. Яг одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрлөлтийг дэмжих дэгд одоо сандаа ороод яг одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн ажлын байртаа болох орлоготой болох энэ ажилд нь санхүүжүүлдэг ийм чиглэлээр бол хууль тогтоомжид өөрчлөлт оруулах гэсэн ийм чиглэлийг ерөнхий сайдаас өгсөн. Энэ одоо чиглэлийн дагуу бид нар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөрлөлтийг дэмжих дид одоо сантаа болох асуудлаар хууль сангийнхаа одоо яамтай одоо ойлголцоод ингээд хууль тогтоомж өөрчлөлт оруулах ажиллаж байна. Та бүгдийн туршлага зөвлөм шийдлийг бид хүлээн авч бодлого үйл ажиллагаанд нэвтрүүлэн ажиллах болно гэдгээ бас хэлхийг хүсэж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангах, салбар дундын үйл ажиллагааг улсын хэмжээнд уялдуулан зохицуулах, хэрэгжилтийг нэгдсэн удирдлагаар хангах үндэсний зөвлөлийг ерөнхий сайдын дэргэд байгуулан ажиллуулж байна. Мөн хууль тогтоомжийн хэрэглэлтийг салбар бүрт ханган ажиллах үндэсний зөвлөлд дэмжлэг үзүүлэх чиг үүрэг бүхий дэд болон салбар зөвлөл бүх аймаг, яам, нийслэлийн засаг даргын дэргэд бас ажиллаж байна. Манай засгийн газар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийнхээ эрх ашигыг хамгаалж тэдний боловсрол, эрүүл мэнд, хөдөлмөр эрхлэлт зэрэг төрийн бүх үйлчлэгэнд хамруулахыг чармайн зорж ажиллаж байна. Ийм салбар дундын зохицуултыг хангахын тулд 2018 онд хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар болох засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийг анх удаа байгуулан үйл ажиллагааг нь явуулж байна. Засгийн газраас хөгжлийн бэрхшээлтэй хүний нийгмийн хамгааллын асуудал ихээхэн анхаарч ажилласны үр дүнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд 15 нэр төрлийн тэтгэвэр, тэтгэмж, тусламж, хөнгөлтийг нийгмийн даатгалын болон нийгмийн халамжийн сангаас үзүүлж байна. Эдгээр арга хэмжээнд жил зарцуулж байгаа хөрөнгөний хэмжээ нь дотоодын нийт бүтээгдэхүүний 0.7%-ийг эзэлж байгаамаа. Ийхүү Монгол Улсын засгийн газар хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн амьдралын баталгааг хангах, орлогыг нэмэгдүүлэх чиглэлээр нийгмийн халамжийн арга хэмжээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэн бүрийг хамруулж байгаа төдийгүй тэтгэвэр тэтгэмжийн хэмжээг байнга нэмэгдүүлэхэд анхааран ажиллаж байна. Өнгөрсөн онд нийгмийн халамжийн сангаас олгодог тэтгэврийг энэ оны 6 дугаар сард байнгын асаргаа шаардлагатай хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд асардаг эцэг эхчүүд олгодог тэтгэмжийг тус нэмэгдүүлж амжиргааны доод түвшинд хүргэсэн. Түүнчлэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн сэргээн зас хөгжлийн төвийг 2019 онд ашиглалтанд оруулж 6 аймагт хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөгжлийн төв
Улаанбаатар хотод хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөтөлбөр эрхлэлтийг дэмжих төв, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн спорт цогцлын барилгыг ажлыг эхлүүлээд барьж байгуулж эхэллээ. Монгол Улсын засгийн газрын хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүү чиглэсэн олон ажил хийж байгаа хэдий ч тэднийг ажил орлоготой байлгах, сурч боловсрох нөхцлөөр бүрэн хангах, нийгмийн хамгааллын тусламж үйлчилгээний хүртээмж хэмжээг нэмэгдүүлэх, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хандах олон түмний хандлагыг эргээр өөрчлөн нийгмийн болон орчны саад бэрхшээл, ялгарлан гадуурхалтыг арилгах чиглэлээр цаашид хийх ажил шийдвэрлэх олон асуудал бидний өмнө бас хэвээр байгааг энэ зориуд хэлхийг хүсэж байна. Дэд бүтэц мэдээллийн хүртээмжийг сайжруулснаар хөгжлийн бэрхшээлтэй иргэд нийгмийн амьдралд оролцох, ажиллах, хөдөлмөрлөх, бие даан амьдрах боломжтой болж байна. Ийм уг хүртээмжийг сайжруулах чиглэлээр эрх зүйн орчин бүрдүүлэх, тогтолцоог бэхжүүлэх чиглэлээр бүс нутгийн улс орнууд, олон улсын байгууллагуудтай бид хамтран ажиллах сонирхолтой байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг нийгэмдээ хувь нэмрээ оруулж чадна гэдгийг ойлгуулж чадвал тэд ч бас хүчин чармаалт гаргаж хөдөлмөр эрхлэх, эдийн засгийн хувьд төрөөс бусдаас хамааралтай байдлаа тодорхой хэмжээнд хязгаарлаж чадах юм. Жишээ нь байгальд торгүй эко цаас, тор, сав, баглаа бодлын үйлдвэрлэлж эрхлэх боломжтойг оролцогчид хэлж байна. Манай улсын хувьд дэд бүтэц мэдээллийн хүртээмжийг сайжруулснаар хөгжлийн бэрхшээлтэй иргэд нийгмийн амьдралд оролцох, ажиллаж хөдөлмөрлөх, бие даан амьдрах боломж илүү сайжрахаар байгааг энэ конгресст оролцогчид хэлж байлаа. Монгол Улсын ерөнхий сайдын ивэлд ор зохион байгуулсан хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олон түшиглэн хамруулан хөгжүүлэх Аз намхан далайн бүсийн 4-р конгрессоос Улаанбаатарын тунхаглалыг батлан гаргаж байна. Энэ тунхаглалд хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс тулгарч байгаа бүх төрлийн ялгуурлан гадуурхах, агуулга бүхий хууль тогтоомж, мэдээлэл, мөн орчны хүртээмжгүй байдал, иргэд олон нийтийн сөрөг хандлага, гутаан доромжлол, эрүүл мэндийн үйлчилгээ олон туслах хэрэгслийн хүртээмжгүй байдал, бие даан амьдрах эрхийн хэрэгжилтийг сайжруулах, тэдний өмнө бодиттой тулгамцаар байгаа асуудлуудыг багтаасан байна. Конгрессоор хэлэлцсэн асуудлаараа Улаанбаатарын тунхаглалыг төлөөлөгчд батлан гаргасан бүс нутгийн хэмжээнд хэрэгжүүлэх чухал баримт төчиг болж байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олонд түшиглэн хөгжүүлэхэд төрийн оролцоо хамгийн чухал байдаг. Тэдэнд зориулсан ажлын байр, нийгмийн орчныг бүрдүүлж чадвал тэд улсынхаа хөгжилд хувь нэмэр оруулах хүч нь болж чаддаг юм а. Хөгжлийн бэрхшээлтэй хүнийг хамт олон туршиглан хамруулан хөгжүүлэх Аз намхан далайн бүсийн 5-р конгресс 2023 онд Камбож улсад болох юм байна. За хөтөлбөр үргэлжилж байна. За хөшгийн хөндийн олон улсын нисэх бодлын менежментийг хэрэгжүүлж эхлээд байна. За Төв аймгийн Сэргэлэн сумын нутагдах олон улсын нисэх онгоцны буудлын менежментийг Монгол, Японы хамтарсан компани хэрэгжүүлэхээр болсон. За тухайн компани хувьд бол засгийн газартаа концессийн гэрээ байгуулад байгаа юм. За талуудын тохиролцсон концессийн гэрээний зарчмаар бол хоёр талын хамтарсан компани нисэх онгоцны буудлыг 15 жилийн хугацаанд ашиглана. За дараа нь Монголын талын эзэмшилд шилжүүлнэ гэсэн чиглэлтэй байна. За энэ удаа Улаанбаатараас нисэх онгоцны буудлын чиглэлийн хурдны автозамыг ашиглалтанд оруулад байна. За харин нисэх онгоцны буудлыг эх оны хавраас ашиглалтанд оруулна гэсэн чиглэлтэй байгаа юм а. За одоо редактор Батбаярын бэлтгэсэн таймыг үзэгч та бүхэнд хүргэж байна. Нисэх буудлын барилга угсралтын ажлын гэрээний дүн 49.5 тэрбум йен, нэмэлт ажлуудад 5.9 тэрбум йений хөрөнгө оруулалт хийгдсэн. Энэхүү нисэх буудал нь жилдээ 3 сая зорчигч 22 мянган агаарын хөлөг хүлээн авах хүчин чадалтай. 54 мянган метр квадрат орчим талбайтай 6 хүзөвчтэй юм а. Концессийн гэрээнд нэг талаас Монгол Улсын засгийн газрыг төлөөлж үндэсний хөгжлийн газар, нөгөө талаас Япон Монголын хамтарсан шинэ Улаанбаатар International Airport компани төлөөлөл гар үсэг зурлаа. Ингэснээр Монголын 49, Японы 51% эзэмшилтэй компани нисэх буудлыг 15 жил ашиглаад 100% Монгол Улсын засгийн газар төлөөлгөн өгөх үүрэг хүлээлээ. Гэрээнд инхүү гар үсэг зурснаас хойш 10 сарын дотор тус компани өөрийн хөрөнгөөр бэлтгэл ажиллаа ханган шинэ нисэх буудлын үйл ажиллагааг эхлүүлэхээр төлөвлөж байна. Цаашид эрчимжүүд нь хэмээн найдаж байна. Монгол улсын хөгжлийн нэг толгойр бол гадаад аялал жуулчлал байгаа. Тийм үү? Гадны иргэдэг Монголд авч аялал жуулчлуулах. Энэ бодлогыг хэрэгжүүлэхэд энэ олон улсын нисэх онгоцны буудлууд маш чухал ач холбогдолтой. Улс орны маань нийгэм эдийн засгийн амьдралыг дэвжин дээшлүүлэхэд улс орны эдийн засгийн тогтвортой байдлыг хангахад чухал үүрэг гүйцэтгэсэн ийм түүхэн бүтээн байгуул боллоо гэдгийг өнөөдөр бас Монголынхаа нийт ард иргэдэд хэлэхэд ерөнхий сайд яваад их сайхан байна. Өнгөрсөн жил Монгол улсын ерөнхий сайд Япон улсын ерөнхий сайд Шинзо Абегийн урилгаар тус улсад айлчилсан.
Айлчлалын үеэр хоёр талын санал солилцсон асуудлуудаас нэлээд чухал шийдэлд хүрсэн зүйл бол олон жил хүлээгдсэн шинэ нисэх онгоцны буудлын асуудлыг яаралтай шийдвэрлэж ашиглалтад оруулах явдал байсан юм а. Хамтарсан компани хувь эзэмшил концессийн гэрээний нөхцөлийг тохирох ажлыг шийдвэрлэснээр ийхүү нисэх буудлыг Япон менежмент удирдлагаар хангах боллоо. Ерөнхий сайд хүрэлцэх өнгөрсөн онд Япон улсад айлчлал хийх үеэр Япон улсын ерөнхий сайд Абете Монгол улсын засгийн газар болон Япон компани консорциумтай концессийн гэрээний яриа хэлцээр хийж нисэх онгоцны шинэ буудлыг аль болох хурдан ашиглалтанд оруулах тухай мэдэгдэж байсан. Ерөнхий сайд хүрэлцэх эх орондоо ирээд засгийн газрынхаа гишүүдийн хамтаар шинэ нисэх онгоцны буудалтай танилцаад холбогдох албаны хүмүүст үүрэг даалгавар өгч байсныг тодтол санаж байна. Гайхалтай удирдан манлайлсан танд гүн хүндэтгэл илэрхийлье. Улаанбаатар хотын олон улсын шинэ нисэх буудлын менежментийг концессийн гэрээгээр шилжүүлснээр Аздаа нисэх буудлын үйлчилгээгээр тэргүүлэгч Япон улсын менежмент, ноу-хау, үйлчилгээний соёлыг өндөр түвшинд нэвтрүүлэх, нислэгийн урсгал, зорчигчдыг нэмэгдүүлэх, аялал жуулчлалыг хөгжүүлэх зэрэг ач холбогдолтой. Шинэ нисэх буудал ашиглалтад орсноор цаг агаараас шалтгаалсан нислэг саатал эрс багасах юм а. Хөшгөө хөндийн нисэх онгоцны буудлаас гадна өнөөдөр бас Монгол улсын хөгжилд чухал тооцогдох нэгэн бүтээн байгуулалтын нээлт боллоо. Энэ бол Улаанбаатараас хөшгөө хөндийн нисэх онгоцны буудлыг хүртэлх 32 км үргэлжлэх хурдны зам юм а. Энэ хурдны зам нь бол Монгол улсад баригдсан анхны хурдны зам гэдгээр онцлог юм а. Тус зам нь асфальт бетон хувцалттай зорчих хэсгийн өргөн 31 м, 2 урсгал 6 ягны зорчих хэсэгтэй олон улсын стандартад нийцсэн хурдны автозам юм а. Төслийн хүрээнд автозамаас гадна 6 ширхэг гүүр, 21 ширхэг нүхэн гарц, явган зорчигч, тээврийн хэрэгсэл, мал амьтан нэвтрэх зориулттай 28 ширхэг дугуй хоолойг барьжээ. Энэхүү бүтээн байгуулалтыг бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газрын хөнгөлөлтөө зээлийн хөрөнгөөр барьж байгууллаа. 2019 онд улсын хэмжээнд олон улсын чанартай нийт 30 төсөл арга хэмжээний хүрээнд 1549.4 км хатуу учиртай автозам, 655.8 м төмөр бетон гүүр, мөн орон нутгийн чанартай 118 төсөл арга хэмжээний 218 км учиртай хатуу учиртай автозам, 412 м гүүрийн барилгын ажил, гадаадын зээл тусламж, улсын төсөв, төр хувийн хэмжлийн түнслийн хөрөнгө оруулалтаар хэрэгжиж байна. Зам барилгын ажил гүйцэтгэх гэрээг зам тээврийн хөгжлийн яам болон бүгд найрамдах Хятад ард улсын China TCG Civil Engineering Group-ийн хооронд 2015 оны 9-р сард байгуулж, дараа жилийнхэн 6-р сард ажлыг эхлүүлж байсан. Нийтдээ 140.3 сая $ам өртөгтэй замын бүтээн байгуулалт 3 жил үргэлжилж өнөөдөр бэлэн болоод байна. Хятад Монгол улс сайн хөрш. Хоёр улсын найрсаг хамтын ажиллагааны хүрээнд ойрын жилүүдэд талуудын хилцэн тохиролцсон асуудлын үр дүнд Хятадын тал Монголд их хэмжээний хөнгөлөлтөө зээл тусламж үзүүлж Монгол улсын эдийн засгийн хөгжил, бүтээн байгуулалт болон ард түмний амжилтыг сайжруулах төсөл хэрэгжүүлсэн. За энэхүү хамтын ажиллагааны төслүүд нэг нэгээрээ бүтээн байгуулагдаж байна. Ийхүү Монгол улс анх удаа хурдны замтай болж жилдээ 3 сая хүртэл зорчигч хүлээн авах шинэ нисэх онгоцны буудлаа эрх хавар гэхэд бүрэн хэмжээгээр ашиглах нь тодорхойллоо. Ингэснээр аялал жуулчлал, худалдаа, тээвэр, дамжин өнгөрөх нислэг гэх мэт олон салбарт эдийн засгийн үр өгөөж нэмэгдэх юм а. Нисэх онгоцны шинэ буудлыг ашиглалтанд оруулсан нөхцөлд цаашид аялал жуулчлалыг хөгжүүлэх чиглэлд бодиттой өөрчлөлт гарна. За бас худалдаа хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх бодит боломж үрдэнэ гэж засгийн газар тооцож байна. За үзэгч та бүхэнд 7 хоногийн тайм хөтөлбөрөөр хүргэлээ. Одоо гадаад мэдээний албанаас бэлтгэсэн таймыг хүргье. Орон төргийн үзэгчтэй өнгөрч байгаа 7 хоногийн хувьд Европын холбоотой сэдв олон улсад хамгийн их анхаарал татж байлаа. За тухайлах юм бол Европын холбоо түүхэндээ хамгийн том худалдааны гэрээ байгууллаа. За мөн Европ парламентын даргаыг сонгосноос гадна Европын холбооны сүүлийн 60 жилийн түүхэнд анх удаага Европын институтыг эмэгтэйчүүд эргүүлэх сонголт хийснийг олон улсад өнгөрч байгаа 7 хоногт онцолж байна. Европын холбоо Өмнөд Америкийн 4 орны засгийн газартай сүүлийн 20 гаруй жилийн турш хэлэлцэж түүхэн гэж тодорхойлж болох чөлөөт худалдааны гэрээг байгууллаа. Энэ гэрээ сойрхон батлагдсанаар Бразил, Аргентин, Парагвай, Уругвай улсууд Европын холбоотой хагас тэр бом хэрэглэгчдэд харин европчууд Өмнөд Америкийн 260 сая хэрэглэгчдэд татваргүйгээр бараа бүтээгдэхүүнээ нийлүүлэх ийм боломжтой болох юм байна.
Тодруулах юм бол нийт 770 сая хүн амтай 21.80 Америк долларын дотоодын нийт бүтээгдэхүүнтэй чөлөөт худалдааны бүс бий болно гэсэн үг юм. Гэрээнд заасны дагуу Өмнөд Америкийн орнууд Европын холбооны 28 оронд мах, элсэн чихэр зэрэг бүтээгдэхүүнийг нийлүүлнэ. Зарим Европын холбооны орнууд Өмнөд Америкийн орнууд автомашин, дарс, бяцлаг, эм зэргийг татваргүйгээр нийлүүлэхээр болж байгаа юм. Үүний зэрэгцээ хөдөө аж ахуй, аж үйлдвэрлэлийн бараа бүтээгдэхүүнийг харилцан нийлүүлэхээс гадна үйлчлэгээний салбарт нэвтрэх боломжийг ч бас олгож байна. За мөнгөнд дүнгээр тооцож үзэх юм бол нийт 100 тэрбум Америк долларын бараа, 38 тэрбум Америк долларын үйлчлэгэд талууд хийнэ гэсэн үг юм. Цаашлаад хэрвээ гэрээг хүчин төгөлдөр хэрэгжүүлж эхэлбэл хоёр талд жилдээ 4 тэрбум евро хэмнэх боломжтой гэсэн тооцоогч гаргасан байна. Гэхдээ гэрээнд гарын үсэг зурснаар шууд энэ гэрээ хүчин төгөлдөр болно гэсэн үг биш. Одоо Европын холбооны 28, Өмнөд Америкийн 4 гээд нийтдээ 32 улсын парламент энэхүү гэрээг сойрхон баталсны дараа түүхэн гэрээ хүчин төгөлдөр үйлчилж эхэлнэ. Энэ гэрээг Европын холбооны энэ онд байгуулсан 2 дахь том гэрээ гэж үзэж байна. За үүний өмнө тус холбоо Японтой 150 тэрбум Америк долларын бараа, 60 тэрбумаар үнэлэгдэх үйлчлэгээ хийх томоохон гэрээг 8 жилийн туршид хэлэлцсэний дүнд байгуулчихад байна. Дэлхийд эдийн засгаар тэргүүлэгч Америкийн нэгдсэн улс болоод хятад хоёр улсын хооронд худалдааны маргаантай байгаа энэ цаг үед Европын холбоо Өмнөд Америкийн орнуудын чөлөөт худалдааны гэрээ байгуулж чадсныг мэрэгжилтнүүд олон улсад онцолж байна. Энэ нь удахгүй үүрэгт ажиллаа өгөх гэж байгаа Еврокомис болоод Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын худалдааны асуудалд байр суурь нь эсрэг тэсрэг байдгаа гэдгийг нотолж байна. Мөн худалдааны альва гэрээ хилэлцээрийг байгуулахын тулд асар их цаг хугацаа ордгийг Европын холбооны Өмнөд Америкийн орнуудтай байгуулсан энэ гэрээ төдийгүй Япон болоод Канадтай байгуулсан чөлөөт худалдааны гэрээ баталж байгааг сануулж байна. За мөн олон улсын худалдаанд хурцтмал асуудал их үүсч байгаа энэ цаг үед Европын холбооныхон Өмнөд Америкийн түншүүддээ дөрмийн дагуу тоглолтгоо гэдгээ ч бас харуулж чадлаа гэж Еврокомиссийн тэргүүн Жан-Клод Юнкер мэдэгдсэнийг хэвлэлүүд өнөөдөр онцолж байна. За дээр нэмээд Европын холбооны игнэнээс Британи гарах гэж байгаа энэ цаг үед бас гишүүн болоод бусад орнуудад нэгдэж чаддаг асуудлууд бий гэдгийг батлан харуулах нь чухал байсан гэж мэрэгжилтнүүд тэмдэглэж байна. Одоо энэ гэрээг шинээр сонгогдсон Европарламентын гишүүд болоод Еврокомис сойрхон батлах ёстой. Ирэх намар шинжлэгдэх гэж байгаа Еврокомисийн энэ гэрээнд сэтгэл хангалуун бус байгаа. За гишүүн орнуудтай дахин тохиролцоонд хүрэх ийм нөхцөл байдал үүсчихэд байгаамаа. За тухайлах юм бол Франц, Герман, Ирландын фермерүүд чөлөөт худалдааны энэ гэрээнд сэтгэл хангалуун бус байгаа. Далайн нөгөө чандад бас дотоод улс төрд нь зүүнний популизм газар авах юм бол бас л сойрхон батлах амаргүй гэдгийг олон улсын ажиглагчид сануулсаар байна. Жишээ нь Аргентин дэлхийд ирэх 10 дугаар сард ерөнхийлөгчийн сонгуул болно. Энэ сонгуулийн дүнгээр нээлттэй эдийн засгийг дэмжигч Маурисио Макри Европын холбоотой чөлөөт худалдааны гэрээ байгуулахыг эсэргүүцэгчдэд төрийн эрх мэдлийн алдах эрсдэл бий байгааг сануулсаар байна. Европын холбооны гишүүн 28 орны удирдагчид 3 хоног үргэлжилсэн ширүүхэн санал зөрөлдөөнд арилгаж Еврокомиссийн удирдах дээд албан тушаалтуудад нэр дэвшигчдийг тодруулж Европарламентын даргыг сонголоо. За Европарламентын даргаар Италийн улс төрч зүүн төвийг баримтлагч Дэвид Сассолиг сонгосон бол гишүүн орнуудын удирдагчдад Европын холбооны сүүлийн 60 жилийн түүхэнд анх удаага Европын институтыг эмэгтэйчүүд эргүүлэх түүхэн сонголт хийснийг олон улсад онцолж байна. Европын холбоо Германы анхны батлан хамгаалахын сайд Урсула фон дер Лайныг Европын комиссийн ерөнхийлөгчд, олон улсын валютын сангийн тэргүүн Кристиан Лагардыг Европын төв банкны ерөнхийлөгчд тус нэр дэвшүүлж байна. Европын комисс бол Европын холбооны удирдах дээд байгууллагад тооцогддог. За хэрвээ Европарламент Германы батлан хамгаалахын сайдыг Европын комиссийн ерөнхийлөгчөөр томилохыг дэмжүүл тус байгууллагын 13 дахь бөгөөд анхны эмэгтэй ерөнхийлөгч болох юм. За Урсула фон дер Лайны хувьд бол Германы канцлер Ангела Меркелийн ойрын хүнээс гадна Еврокомиссийн тэргүүнд нэр дэвшигчдийн дотор нэр нь дурдаг байсан. За тиймээс ч одоо гинтийн сонголт болсныг олон улсад онцолж байна. Еврокомиссийн шин тэргүүн Европарламентын 751 гишүүний 376-аас дээш санал авчиж сонгогдох ёстой. За санал хураалт энэ сарын дундуур болохыг бас олон улсад онцолж байна. Францын иргэн олон улсын валютын сангийн тэргүүн Кристиан Лагардын томилгыг батлах юм бол тэрээр Европын төв банкны анхны эмэгтэй удирдагч болж эх 11-р сараас Марио Драгиг залгамжлана. За Лагардын хувьд мөн Европын санхүүгийн гол байгууллагыг удирдсан ч Европ бүсийн зээлийн бодлогод томоохон өөрчлөлт гарахгүй болов уу гэж ажиглагчид таамаглаж байна.
За Европын төв банк бол Европын холбооны гишүүн орнуудын мөнгөний бодлогыг барьдаг чухал байгууллагад тооцогддог. За мөн одоо үлдсэн хоёр чухал албан тушаал болох Европын зөвлөлийн ерөнхийлөгчд Бельгийн ерөнхий сайд Шарл Мишель, за гадаад бодлогын аюулгүй байдлын дээд төлөөлөгчд Испанийн гадаад харилцааны сайд Жозеф Боррелл Фонтелесийг, за Европын холбооны гадаад хэрэг аюулгүй байдлын бодлогын дээд төлөөлөгчд бас тус нэр дэвшүүлээд байгаа юм. За Шарл Мишелийн хувьд бол Бельгийн ерөнхий сайдаар ажиллаж байсан туршлагаараа Европын холбооны гишүүн орнуудын эв нэгдлийг маш чадварлагаар хангаж чадна гэдэгт итгэж байгаа юм байна. Зарим Жозеф Борреллийн хувьд бол гадаад хэргийн сайдаар ажиллаж байсан Европарламентыг тэргүүлж байсны хувьд холбооныхон ашиг сонирхол болоод өнөд зүйлсийг гол хамгаалагч болох хүн гэж үнэлэгдэж байна. Европын холбоо шийдвэрлэх олон асуудалтай байгаа энэ үед Европарламентын шинэ дарга Дэвид Сассоли Европарламентыг уян хатан ажилуулах томоохон сорилттой тулгарх болов уу гэж олон улсын ажиглагчид харж байна. За Европын холбооны эрх баригчдын томилгоо гишүүн орнуудын дунд ширэн өрсөлдөөн, хуваагдмал байр суурийн дунд хийж байгаа. За Унгар зэрэг Зөв Европын орнууд баруун Европын нэр дэвшигчдийг гаргахгүй төлөө бас баггүй чармайлаа. За гэвч одоо олон өдөр хилэлцэж зөвшөөрөлтсөний эцэст Франц, Герман зэрэг орнууд өөр өөрийн төлөөлөгчдийг нэр дэвшүүлж чадлаа гэж ажиглагчид тэмдэглэж байна. Европын зөвлөлийн одоогийн ерөнхийлөгч Дональд Туск Европын холбооны дээд албан тушаалуудад хоёр эрэгтэйг нэр дэвшүүлж байгаа нь хүйсийн тэгш байдлыг хангах төг сонголт болж байлаа гэж онцолсон. За гэхдээ Европарламентын зарим гишүүд хаалттай хилэлцэж шийдвэрлсэн. За энэ томилгооны шийдвэрийг эсэргүүцэж байна. Ер нь бол өнөөгийн улс төрийн нөхцөл байдал Европын холбооны хувьд шинэ гэж улс төр судлаачид тодорхойлж байгаа. Өнгөрсөн 5 дугаар сард болсон Европарламентын сонгуулиар баруун төвийн болоод зүүн төвийн хүчнүүд ихэнх судлаа алдаж, харин либерал болоод ногоо намод олон болсон. Европын холбоог дэмжигч нам хүчнүүд өөрсдийн байр суурийг нэмэгдүүлж чадлаа. За Европарламентад либералууд Европыг шинжлэх нэртэй фракцэгч байгуулад амжсан. За тийм ч учраас Европын холбооны удирдах дээд албан тушаалнуудыг сонгоход эрх баригч эвсэл багтсан намад эхлээд тохиролцоонд хүрч ижил тэгш хуваахыг чармааж баггүй цаг авлаа гэж ажиглагчид дүгнэж байна. Үзэгчдээ бид өнгөрч байгаа 7 хоногт олон улсад хамгийн гол анхаарал татсан 2 сэдвийг онцолж таймлаа өргөлээ. За хөтөлбөр үргэлжилж байна. Үзэгч та бүхэнд одоо цагаараа мэдээ хүргэж байна. Монголын үндэсний олон нийтийн телевизийн Монголын мэдээ суваг 7 хоногийн тайм хөтөлбөрөөр хүргэлээ. Та бүхний шинэ 7 хоногийн ажил үйлсэд амжилт хүсье.